Хин ад чаргалтай амар төвшин амьдрахыг хүсэн хин авэж ахтуус амархан алг урс амт бүхэн монгол эх орн их монголын ард түмэнд хайртай гай эргөхөнд зориуласан учраас миний монголын өвөг дээдсийн үнэн тух мартагдах ёсгүй монголчуудын амьдрал тохиолдож өнгөрсөн уу муухай бүхэн давтдахт учраг Энэхүү зөвхөлд орсон Монгол гүрний өнгөссөн хийгээд одоогийн түүхийн холбогдлолтой элдв баримтууд нь тедгэрийг наривчлан судлаж тодруулах эрдэмт мэрэгдэн хүлийн энтэнтхийн архивын өрөөний тавиур дээр тоолсон дарагдсан хевтэж үг гэлхэн сонсогч авах ханарта сануул. Магадгүй та бүхэн дундаас энэ зөвхөлийг сонсоод хэн нэгэн ч Монгол гүрний цагаан түүхийн нэгэн хэсгийг бүтэн болгох их хэрлийн зам мордгоч юм билээ. Тэгвэл тэр агуу их хүсэл нь сэтгэлчлэн бүтөх болт байг гэж өгөө. Мөн нэгэн зүйлийг нэм сануулхад энэ зохиол дараах 20 дугаар түүний амьдчгүй зарим бодит хүмүүсийн нэр хочи цагийн зайлшгүй шаардлагаар өөрчилсэн болохоо хүлцэл өчиж. Конкретийн анх батын зохиол оо заагмжлах чинь түүхэн баримтд адл явдал суур рама Дэд те те ратны сургууд төгсгөлийн 12 дугаар хэсэг ханаа таас нээрэн дэн авсан үнэ цэнэ байсан таамаа огтөөнд хаяа биш те мцаа шам мен та санаа буу зов хэрв та өөрөөл хүсвэл миний үүдний хүн болж нэгэн насаан өнгөрөөж болно Яхан өрөө мэд гэвэл нөгөө л за багштан гялаала ёстой их гялаала гэсэн ухран гарахгүй өндөр гігант бан гисгүй ламд хандан их гисгүйг морилон ирээч гэж уламжил гилэ. Шудрахчуудын сүмэн амьд үлдсэн ганц монгол лам догшин сахүуст ар монголын нутагтан ирээд домт бодлонч мэрэгний үүсгэн байгуулсан тарний голын ойролцоо нууцлаг байрлах хан уулын дуганд Шудрагчуудын сүмээс авсан бүх ном судраан авчир нь тоо ёс орон тушаагаад тэндэ шавьлын сууч сурах ёстой юм өргөлжлүүлэн суралцсаар бүх шалгалтаа амжилт тавьгч өндөр гігантын химээх Монголын анх дугаар богод зармзрын мануулч хийх ажил томилогдож энэ зур бас эхнэр хөөхтөй болжээ гэвч Монголд дэлгэрэх шин төрийн шашин болох шарын шашны тэргүүнийг дагаж яваа шадар хөний ховд ёсыг дагаж эхнэр хүүхдээ нууцлан явах ажгу. Ямартай ч догшин сахууст химигдэх энэр шудрагчдуудын сүмийн өвгөн гүш өөрийн багш хөний үгийг ёсчлон Монгол гүрний төрийн чимэг төшөө болсон номын ухаанд мэрэгэн хөний ам насыг сахин хамгаалах болсноор олон жил болов. Эрт honгийн өмнө тарний голын хийд рүү ойроодын галдан хан давтлах гэж baina гэсэн момэд аваа тус хийдэд хадгалагдаж байсан ном судруудыг нууцаар өөр газар та зөөлгөх ажил хийлгэжээ. Өчир н ойруудын галдан бошигт Ар Монгол руу давтлах тоо хамгийн түрүүнд Тарнгийн голын хөвönt Хан уулын бэлдгүй бодончрын мэрэгний хийд рүү хамаг зэрэгэрэн дайрх нь гар цаагүй аж уго яагаад гэвэл нэгдүгээр ойруудын галдан хан бол төвдийн далай ламын элч бошигт хүн учир Нэгэн цагт төвдийн хааны амиг авсан хүний гал галомтыг сүйтгэх даалгавраар тань хойломжтой. Цуссан өш гэдгэн л энэ шүү дээ. Да. Хоёрдугаарт бодн чирмэргний хийд бол ар Монголын төрийн тэргүүн хаад ноёд номын мэрэгтийн шатрын дагт домгт дайчин баатар ирсэг сургаж бэлддэг нэгэн том төвтөл тус төвийн хөн хожим түүнес ус авах ёстой гэдгийг Монголын гүрний нэгэн хэсгийг цахирах эрэх бүхий хан хүний суудалд заларсан ойруудын галдан бошигт өвөгдээдсийн өв залгамжлуулж өгсөн нууцд зөвхөн ганцхан өөрөл уншиж танилцах хэрэгтэй ном судраас тодорхой мэдж авсан нь мэдэж. Иймд энэ бодлон чир мэрэгний хийтийг гал голомтоор нь устгахгүй бол Монгол төрийн их хүмүүсийн шадар дагалт нарын удам хезэ нэгэн цагт өөртөө өөрийн үр удам тань тооцоо хийх болно гэдгийг ойлгов. Тиймээс догшин сахууст тэр хүү аюулаас зайлахын хичээсэн боловч тэр газараас явахгүйгээд тус сүмд үлдсэн цөөн хідэн өндөр нас монгол нам нарыг Хойроодын галдан бошигт тэгж хүний санаанд оромгүй муу хаагаар тарчлан зовоож байцаа монгол зүст хүм бий монголчууда хүний ядгаар дормжлон алнаа гэж сандсангүй галдангийн энэ босромг үйлд барь царцсан догшин сахууст өндөр гигантны сэтгэлийг тайван байлгахыг хичээсэн боловч энэ шин ирсэн залуулам тарнийн хийдэд болсон явдлыг өндөр гигантэнд дуулахчихсан тул догшин сахууст өндөр гигантны дуудснаар яаран орж ирээд болсон явдлыг яг үнээр нь давтан танилцуулжээ. Тэгээд доктор дэ Сахууст Гэгентэй шивэртэд цагаан орсын дээрэмчин зэргүүд ихөө цэвэрлэж аваа, ба батхун тайжийн их зэрэг эргэн ирдлнэд хугацаа хэрэгтэй болхон. Иймд төшөөд ханы ханху галдан орж болон бусад ирхэм дайчин тайж нар нэгтгэн зэрэг ирсгийг авч ойдын галдан бошихтын халдан ирсэн их зэргийг тосон байлтахар хөдөлсөн. Гэхдээ манай цэргүүдийн гол зорилго бол галдангийн их цэргийн довтлогооныг төр зохсоож хориглон хамгаалж манай шивэртд тулдаж яваа их цэрггийг эргэн эртэл тэднийг төр саатулах явдал юм. Хочорн галдан бошигтын довтлогооны гол зорилго нь шивэртэд орсуудтай байлтаж яваа хар монголын их цэрггийн араар орж тэднийг нэг талаас нь орсууд араас нь галдангийн цэрэг зэрэг довтлон дарахыг санаарч боيوт бол бид галдан бошигтын энэ бодлыг тасалдуулах хэрэгтэй байна гэхд өндөр гігантэн цагаан орс шар хятадын аюул нүүрлсэн энэ цөвөн цагт монголчууд ингэж хоорондоо тэнцэлдэж болохгүй дэ гихвэ догшин сахууст ойродын галдан хан өөрийн 30 түмэн монгол зэргээс гадна цагаан орсын 10 түмэн галцвсгтэ харь зэрэгүүдийг дагуулсан төв монгол гээд санаалтлаа энэ явдлаас хэдэн онгийн дараа 1688 оны 100 Галдандоржийн захирсан Төв Монголын Түмэн зэрэг Галдангийн экзэрэгт ялагдсан мэдээ ирсэн тэр нэгэн өрөө. Догшин Сахиуст Эрдэнэзуун хийдийн баг хэсгүү залуулам цайхан саваг өргөн дон дуудаж Галдан бошгитын бодончор мэрэгний хийд буюу тэрний хийдрүүд овтлон үйлцсэн бусрамг явлаа сургамж авсан хонхрээдийн догшин сахиустнууд хойш хөтлөх бүх зүйлэ шинээр зөвөгдсөн соён бүсгээр нууцлан тэмдэглэж байхыг Дээдс зарлаг болгосныг уламжлаж. За саваа ми. Ч ууг нь тарний хийдэд очиж шавьлах цаг ч нь болсон байсийг гээд санаа авцгаа. Төүнд хан хинтээ буйр нуур зотол ханы нутгаар буй хонхрээтийн хар хийд хар мөртд айчин ирсгийг цуглуулн яаралтай авч ирэх таалгур оноов. Бата очр гэдэх нөгөө цагдаа хоёрыг гадаа зогсож байх үед Төрөнд батад цөхүүлэн ундаг рам цого химээхэр эстраны үдэр цусыг нь цэвэрлэж байсан хоёр залуудаа төшүүлчихсэн. Халнаа, мөглгийг хаана байна? Му янхан сараг тэр мө гөлөгтөө цуг ална да. Химэн хашгир сар гарч ирлээ. Тэгэд батаг харж ам мө гөлөгчий тэнд байна уу. Би ч хамааг алнаа. Севсттэй чин хутхад мэдмө. Наадвэн сэктэй чин цуг нуллаа дүгэл дөө. Химэн агсран бата цагта хоёрын байга зүрүү зүтгэхтэн нөгөө хоёрын түүний чирч хулдарсаар явж одов. Холдон отох залуустай зэрэгцсэн. Аа мун носгоо оч юу юм хуцваа? Би түүний тэр мо цагтагийн оронцогт н хамт талаад үгь гэж рамцогоо химэх залуугийн чанга чанга хорлох дуун хав орчноор нэг цууратан холдон отох залуустай зэрэгцсэн. Очор химэх тэр цагтаа Төвний өвгийг яста сонсооч үгүй юм шиг ярван билмор тамих томтом сурж зогслоо. 10-р минутын дараа сараа хувцаа инзэлцаар нөгөө цагдаагийн хэсгийн өрөөнөөс гарч ирээд таа хоёроо дуудаж байна гэлээ. Халуудсанда минчидл улайж хүнд хүчрээжил хийсэндэ хөлс нь бурзайсан дэслэгч угаатсан садсан гөлгш шиг маасайж зяа хан ха ирмэн сараг ил гуйгаад байхаар нэг удаа чамайг тавьж явууллаа шүү. Түүнээс биш чи Монгол улсын эрэг бүрийн хуулийн 164 мөн 74 гэсэн зүйл анги авч шорон доох байсан юм. Сараг ил ботгос чи торгуулийн 25 төгрөг өгөөд явж үз. Батаж бушуухан хармаагаан уудлын баахан мөнгө гаргаж ирсэнэ. Цоо шинхэн 25-тын дэвсгэртээ суглан авч ширээн дээр нь тавиад тэндээс яран гарвал сараа Түүнээс жаахан эчнгүүрсэн янзтай царай нь уус хийж Бата энэ орч хоол идэлтэй тэгэцүүг явъя. Найд зин хамт ажилт их уустаа хэлчихий гэлээ. Ширинт суусан хойно Бата сайн цагдаа яагаад намайг буруутан болгох гээд байваа? Эднэр дандаа л ингэж ядарсан томоотой уусыг нь барьж торгж танха атмаанууда зүгээр явуулдаг залтаас энэ бол тэдний гин биш тань чамаг ахаа гэд тэр мө гөлөлзөр очрын өгний аясыг дагаад ирэхэрл тэр чамаг барьж байхгүй юу? Түүнээс биш чий, ранд цого шиг агсарч байсан бол носгоо очирч чамаг барьвчлахгүй. Харин миний дүүгээд аргадаад л явулах байсан юм. гэхэд бата гайхан. Хотлаа байлгүй дэ. Араач дэ. Төрийн цагдаа байна да. Үгэй тийм. Энэ бол яг үнө. Төрийн цагдаагийн ховц өмссөн өдгөө юмнууд олон шүү. Ер нь эрийн юм уу цагдаа гэдэг биз дэ. За зэ энэ яах вэ? Харин би ранд цогоо чамад зохиулаад нам унчаад улаан нийлээ болсон цустайган холилд чивтгийг хараад өгччлээ гэж айгаад их сандарсан шүү. Ястаа зүрх зогсох шахсан. Chamaа гарсан хойно тэр ухаан ороод яасан бэ? Юу болов гэдэг гайхаад байна лээ гээд тас тас инээлээ. Чи яг тасархаа ганаа шиг л түүнийг цохиж харагдсан. Би нэг удаа тасархаа ганаа нэг хүнийг яг чам шиг ингэж цохиж унгаж байхыг харсан. Яг л кинон дээр гардаг шиг би сая л гоцооноо түүний найзаас чамаас айсны учрыг оллоо гэхэд бата гайхан юуний учр Яга дээр орой бүжиг тарал. Чи намайг гэрд хүргэж өгөхөөр явхацанд хэдэн залуус чамайг дуудаагүй юу? Уусан тэт чи намайг тэр өрөөд тэгээл зүгээр орхих уус биш байсан юм. гэхэд Бата бүр гайхан аа гэснэ. Энэ бүх хэргийг үүсгсэн гол эзнйн нөгөө сараатай анх уулзаж байсан залуугаас болсныг ухаарч мэлсэн тул Сара тэр чамтай анх уулзаад байсан залуу юу хийдэг нөхөр вэ? гэхэд Сара инээмсэглэн аа тэр ү Тэр мана нийти аж ахуйн үйлчлэгээний газрын дараг давх гонху байга. Дархын хөөхөт гэдгээр л төрив берж явт хүн байга. Сүүлийн үед надтай уйрхэх, муйрхэх юм ярад байдаг болсон юм. Би ятравч янга тагаа гихчээр тэнгэрл харьцаагүй бол арайч иймэрхүү юмтай зам нээхгүй шүү. За за тэрч яхав. Чи намайг хүлээж байгаараа. Би хувцас салчихад ири. Тгээд цог салхинд талахыг гэхэд бата. Чи Чэ... иймэрч явж болох юм уу? Зүгээр ээ гэд эргэх үед Эрстраны хаалгаар гурм сонгтой орс цэргийн дараа наар орж ирсэнэ. Нэгэн сараг харан инээмсэглэн. Эй Сара, наашир гİLэ. Сараг очих үед нөгөө орс офицер орсоор. Алив, одоо хамт явъя. Саашигийн төрсэн өдриг тэмдэглэн. Чи өөр нэг хүүхэн дагуулдаа дэр гихд олдлаа. Хаа очив сара орсоор маш цэвэрхэн ярддаг гэжээ. Тэр өнөөдөр би завгүй байна. Миний сүт хараху ирсэн гэвээс нэг орсон. Битгий худлаа ярь гэхэд миний нээс тэр сууж байна дараа болиё гэд батар уу толгой дөхөж орхоод цааш явж оров энэ үед нэг орос офицер нь батаг их л муухай хараад хараал урсахаа аль бүгдээр хуучин төв орно ганата уулзый тэгсэн байхад монгол хүүхэн олжил таараа гэд дөрвөн шилэрих аваад гарч одов сара ховцаа солиод ирэх үед бата чи танил гүм ү тийм ээ тасархаагийн найзууд гэд санаалд Тэр хоёр эрэстранаас гарахад жинхүүдийн нар ээгээд дулаахан байла. Сара Батаг ажин энэ ч янз намай гүдэж ийш тийш дагуулж явхгүй шүү гэж бодон гонгилсна. Гэвд хой хоёла хэрлэнгийн хөндөч итэхүү гээд Батаг суудаг засмалзам хөндлөн гараад эмлэгин хажуугаар өнгөрч голын эрэг рүү алхав. Голын эрэг дээр юм угаасан усан дорсон ус харагдсан. Тэр хоёр хүн сэрэгдүү газар олж усанд орлоо. Сара биеэн угааж байснаа дуусболтой усанд шунбан сэлж, батаг усаар зацсан хөвгж ихэллээ. Сарагийн нэг нууц хөснө, батагийн нүцгэн бий, хөл бэлхүүс, цээжиг нь хараасаа гэж бодсон бололтой. Харин түнд батагийн булчин шүрмэс нь овоож тавойсон хүдэрч хийрэг бий. Тос таасан хүрстэг хүрэн бор арьс, маш их таалагтж. Түүнээ тэ учирч явсан хорч хийсэн булчинтай, ултцайсан шар цагаан арьстай Тамир тенхээ муутай сэхэтэн гис ярвалцх залуус хартцуулаас шал өөр тэрбүүхэл таньдаг мэддэг хүүхнүүдийн сайхан биетэ гоё залуу гилцдэг тасархаганыг юм биес ч үтсгэлнтэй гоёлог харагдаж хамгийн гол нь энэ залуугийн эрс шийдмгийн зан юунаас ч айдгүй зориг ахмад хүний өгнд оромтгоо ааш ихном уншиж юм утсан ухаалаг ярээ зэрэг ньхэн ирэх хүн ийм л байдаг байх гэсэн бодол төрүүлнэ Бата сараг усан дотор үү үй барьж аван тэмрэх боловч шалих залуус шиг маяглалгүй зүгээр л чин сэтгэлээс энэ жаахан хөөгч шиг айслын тоглож байгаа нь мэдэгдэн тэр сараг эмгхтэй хүн өөр хүүснэг хүн байна гэж сонтсон шинжгүй жирийн масштаб нь их ертөний бие биен мэддэг найцтайгаан тоглож байгаа юм шиг хайрцах нь сарагийн сэтгэлийн утсыг ихэд дөргиж яагад миний нүцгэн шахуу би гоо сайхан энэ хар хүүгийн сонирхлыг огтгож датдахгүй байна гэж гайхах хэрэг Хавчж байгаль дэлхийсээр ад сайхын бий хөөхөн цараас сэргэлэн ухаан дөлгөөн аш заяач. Тэгээт ч хөөхөн цараас сайхын бийнтэн шохорхох ирчүүлийн анхаарал халамжинд өргөлжил өртөж. За үгүй хоёрын аль нэгийг хэлэх хэрэгтэй учраас байнга л тохиолдох тул түүний гоо сайхныг анзаарахгүй мэд дөрүү зүйлэн харьцах энэ залуу гайхын харж түүний бусдаас ягаад ийм өөр байхын учрыг олох хүсэлд авт. Хонкред овогтны хар хийрт хар морд 99 дайчин эрс гурван хоногийн дараа эрдэн зөө хийдэд ирэхэд ойроодын галдан мошигт хийтийн ойролцоо 30 мянган зэрэг авчран довтлох гэж бэлдэж байна. Дөгшин сахүуст өвгөн гисгүй шавь сайхан саваг дуудаж. За чи хар хийрт хар морд дайчдын хамт энэ хийтэд хадгалгадагд бои ном судрыг бүгдийг нь хамгаалалн зөж хан хинтийн их ойдох эцэн богт эн сахиус хамгаалагч сүмд аваач хадгал гээд санаалтснаа тэгээд чи эцэн богт эн сахиус хамгаалагч нууд сүмд шавлын суу тэнд чамд сурах ёстой бүх юм их чин тусгай хүмүүс хэлж зааж өгвөлнө гэхэд баг гисгүй сайхан сава багш та та өөрө гэвэл догшин сахиус Энэ удаа би их багшаа саалхамч холдохгүй гэхэд баг гисгүй сайхан сава өвгөн багшнь яагаад энэ удаад да би их багшаа саалхамч холдохгүй гэсний учрыг олоогүйч өгсөн үүрэг даалгаврыг нь ёсчлэн биелүүлэхээ хич үсэн энжа мэт л ээ багшаа химэн мхийн яслах уу өвгөн гисгүй за миний шав чи гурван холбог шүтж яваараа Их багшийн бүтээсэн таван өрдийн нууцыг агуулсан соёом тэмдэг соёом бүсэг бол Монгол гүрний мөнх байхын бэлгэдэл. Монгол үндэстний ад жаргалтай амар төвшин байхын илэрхийлэл тул соёом тэмдгийг дээдлэж соёом бийн нууцыг үе үедээ тайлэн ухаж судлан суралцж явах ёстой гэдэг нь нүдэнийн бодол хийлхгүй Төвний сэтгэлд олон жилийн өмнө Манж Мин 2 улсын ихцэргийн хөлд суйрсан Шаулын сүм нүдэнд нь özгтгдэж шиг болж сэтгэлд нь өвгөн багшин одоо би чамай Монгол төрийн ухаантнуудыг хамгаалж яв Монгол төрийн төшөө баатар Монгол төрийн чимэг төшөөг дагаж яв ман уулч болгон үлдээж байна ямар ч үед Монгол төрийн чимэг төшөө болсон Монгол гүрний номын ухаантныг хамгаалах бидний үүрэг хэцүү шүү гэсэн цүлчийн грэсүг өөрийн ирэхгүй орж ирв. Тэгэд хэсэг бодлоллон суусан догшин сахууст гүнзгий санаалтаа. За, чи ямар ч аргаар хамаагүй энд байгаа их ном судрыг хамгаалан хүрэх газрын хүргээрэй гэж дахин сануулв. Наргаш шин шүн төлөөр эрдэнцүү хийдэс хөдөлсөн дан ганц ном судра ачсан тэмээний жингийн цувааг Зогдол хайрхахны төргөд алдан бошигтын толгойн зэрэг ил ангийн хэсэг зэрэг отон туфтлсан боловч тэмэнжингийн цаваг хамгаалж явсан хон хрээ довгтны хар хирт хар мөрт дайчтад будцхуулан амьд үлдсэн ганц нэг ойрд зэрэг нь эргэн гуя ганцглан очиж галдан бошигтод эн тухагаан хэл хургуулжээ. Хэлбэг өөрийн туйнтх тахрыг байнга загнаж ууралсанда сүдрэвч доох олбог дээр байд суух гадраа олж ядан өндөлцөж өшөө чан бүр чан цох гэж зандрах хошууны хаан засаг ноён ичин норвийг харахта өөрийн мэдлгүй түүний ах түрүүчийн засаг ноён эргэн дурсуу теэржил элбэг засаг ноёныхоо манжин эзэн хаан дөргөх 9 цагаан билгийн малыг нь хамгаалан бэйжэн дочоод нутаг буцхав та эзэн ноёна их замын дээрмчтээ сэрэмжлэх шадарц зэрэг болжээ Шүндөө мана манач нойргүй хонод өдөрнө морин дээр явж үүрэглэн дуг хийж явсаар царин аян шиж турж шанааны мах нь шуугцсанта уламж хурц харцтай болжээ. Хошууныхаа нутагт аманхан орж ирсэн хойно элбэг өврөө уудлын хэсэгхэн дааунд нямбайлан боосон жаахын шороо гаргаж баруун гараа алган дээрэн хийгээд алтын шар зам минь ариун сайхан тал минь бед чин аян замдаа сайн явж ирлээ гээд тэр шороог нь цацж өрхөв нутгаас гархта авч явсан тэр чимэг шоронд харь газар их нутгийг нь орлож халуун илчээрийн сэтгэл зүрхийн төөнэн байсан бilé Тэр шорог хаанч хайсан гарцгүй их нутгын иймхийн шороогоор дутхаргүч гэсэн харь газар хайссангүй харин түүний өөрт явсан мөнг зөө санбай хадгааса аль алиг нь үлдээгээгүй хilé Энэ үед элбгийн хүрэн мөр соотнчхийн сольболцлын чимээ чагнаж газар хиялан өнрөлсн хангынтал янцга гэтэл хөдслийн цаахнаас өөр нэг мори янцгаас нь морин дуудах өэзөнд нэг л танил сонсгдов. Элбэг морин даврч хөдлөддөр гарвал цаахын дор нь суйрадуу налайж хамгийн наазахад элбгийн адууны сорон уулсан өнгөн цагийн мөнгөн цагаахч гуун шанхан дилэн амриулн зогс энэ газар ижлтейгэн уучралдан гайхан баясх мэт дахин нэг үүрсэн янцга. Үүнийг хараад дотроо эцэн хаанд барь эсн цагааны нэг нь болж явсан төрөлхийн цагаан морины их энэгүй яга энэ хошуу нутгийн заагт алцыг зарин их зам дээр байдаг үлээ гэж элбэг бодсгийн цааш харвал тертэ талыг бүрхэн нуур мэт цайрах хонь нуурын дунд хадын их саанууд мэт ширээ хүрэн тэмэ дүн хийлцэн энэ бол нутгийнх нь малан оторлож ява болохыг ойлгов Атууны дэрэгдээс өндөр ургаан тулж мордох чир гيرين бараг хармагцсан адуунд эртээ сайнаара нутг хашууда цоотой дамби гэж танив. Энэ үед цуг явааулсаас нь нэлээд олон хүн тавхилдан ирлээ. Тэднийг дамби ухтан ирж мэдлээд. Аян замдаа сайн явж ирв үү? Ажил үүс бүтэмж Дэвидтэй өвгнөө сонирхсан өргөний осрыг олж ирв үү? гэж асуув. Өргөний оср байхгүй дээврийн сэгсгэнтж хурссэнгөө өн өртөг ихтэй юм бэ. Бас оосрос үртэж бүслүүрэн гэдэг ёсто юм гихшв гэж элбэг харив лв. Гэрийн ооср бүслүүрийн тухайд эднэр уулзмагцаа инхүү шимтэн ярахыг нөхтөнд гайхасан ч үгүй бас учрыг нь ч олсэнгүй. Өөрхний ооср гэдэг нь жирийн нэг ооср биш харин Манжи хааны хэлж байна гэж хэн ч мэдээгүй билээ. Учир нь дугар цемблийн хошууны ардууд хошууны ноён тайж нар хуйл ёсөй зөрчөн хяддд пүүсн тавьсан ховийн өрөө нийт албад хамжилгаар төлөөлөн хيترхи ядуур л үг үрэлт учруулж байгаа тухай Манжизэн хаанд айлтхан заргалтаар болж хэсэг зөрөгтэй ирс өгссөн боловч Манжи хаанд бай тухай Монгол зугаан буюу Гадаад Монголын төрийг засах явдлын яам гихтэч айлтч чадсангүй аажээ Тэгээл бэйжин орж Манжии эзэн хаанд бараалгах хошуу ноёныг дагаж явах улсын элбэгэс туслмж хөсчээ. Элбэг бэйжин трээд Манжии эзэн хаан нь харц боол бүхэл хошуу ноёнтон барга харцдгийг ойлгож, харин сургаггүй алга болоод нилээд хэд хонсон хошуу ноёны хатныг хүргэж ирсэн Манжи дүшмэл Юанчван гэгчтэй аминчлан уулзаж, заав үр цөвлгөө авчээ. Тэрхүү Юанчван хэмээх төшмөлтүүн гадаад монголын төрийг засах явдлын яамны хуйлцун бичгийн бүрэн нэмтгэл дэвтрүүдийг өгчээ. Монгол хэлээр монгол хүнээс ч цэвэрхэн ярах тэр манж төшмөл та нар манжийн төрийн хуйл цаазын бичиг номыг сайн судал тэгээд тэр хуйл номороо бамбайхийн зэрэг тэмцэл хийж бай гэж онцлон загчээ. Эльбегийн хуу зэрэг хийх шатны тухай мэдснэ дамбит яаж яриいだ. Да, хүнээс нууж уулзгуул засаг ноён хийгээд бусад хүнд сэжиг төрүүлж болно дараахын уулцгата ярихаас гэж дотоон бодоод ооср уухийн өмнө бүслүүр татдгийм байна доод бүслүүр чангалах гэвэл дунд бүслүүрийг татаж дараа нь дээд бүслүүрийг татдаг юм шивдэ гэж элбэг үгөлөв энэ нь манжи зургаан залдахаас үрдэж монгол аймгийн чуулган жасаал мэдэгдэж тэндээс давах гэвэл хүрээний сайтд айлтгах ёстой юм байна гэсэн үг ажигв давбич гүйлгээ ухаан сайтт тул элбгийн үгний 70 санааг гадралэн Урван давхар байх нэ. Уг нь доод бүслэүрийг сайн байлгахгүй бол үдермүүтэ гин хан тарж нурах гээд байна шүү гэж хариу өчлөө. Гэр орныхон тухай сураг сонсгийг яарсан аянчид эднийг ингэж оосор бүслэүрийн тухай химтэн хэлцэхэд төвөгшөөж таа нар дотор газраас юуныхаа оосор бүслэүрийг авах гэсэн юм дэ. Хөө өөрснөө хэлгсаар том чихих сайн оосор бүстүр хаана байна гэж хэн нэг нь хэлэхэд элбэг дамби хоёр энэ талдан нээрээ ч тийм дээ гэлцв. Энэ хоёр ёхт ярааган өрхөж аянчдын гэр орон нутаг усныхаан тухай ярилцлаа. Хүрэн дамби. За тэгээ дотор газрын адууны үн хань ямар байна та? Да. гэж сонирхан асуулаа. Адууны хань шуулна муу гэдгэ гихэд өөр нэг яраанд оролцсон. Угвай хой дамби. Тэр дотор газрын хядтууд чинь морь үндгүй хядт хүнээ аль тэргийн төлөлөө зүтгүүлцэгт газар байна гинлээ. Гэхиэд дамби гайхан. Хош чи Хүн дэргийн төрөлдэж байхдаа таадаг байнаа гэвэл элбэг таярч үнэн шүү дотор газар тэргийн хүн гэж байдаг юм билээ гэхэд дамби ихэд гайхан ёо оо тэргийн морь тэргийн үхэр гэт их шиг бас тэргийн хүн гэж байх хэрэг үү тийм ээ тийм сүх тэрэг шиг тэргэнд орцчихсан тусгай хөдөлгөлтэй хяддт хүн тэрхтээгийн шогшиж ирэн өмнө зогсаад л хаа яун хээгөн хөргүүлва хаа бада хутун хөргүүлва гэдэл гон инчих юм билээ ёо Өр, Тэгээдс тэр гиндорх хүн тусгай тоног хэрэгсэлтэй байдаг хэрэг үү. Тусгай тоног гэхдээ хаашаа юм бэ? Гэхдээ л бусад хүмүүсээс арай өөр урт ханцуутай, цагаан самц, хэлхгэр шуумгт харумд өмсөн өмөднийхөө доод талын хөлийн шагааныхан тушаа нарийн даавуугаар боож, хөх даавуугаар хийсэн шаахан өмсдөг юм бэлээ? Гэхдэд дан бэ. Гэвээ тэгээд тэр тергэнт нь хүн суух юм уу? Хятад хүмүүс нь тэр хүн тэрхгүйгээр нэгч алхаж чаддгүй юм бэлээ? Хагатрыг хүмүүс ялгаа юу вэ? Тэр тэр гинд орсон ядарсан хядд хүмүүст тэр гинд төгөлч гэж болох хэдэн зайхан адуу хөргөдөх чимсэн гэхэд Эльбиг толгой сэгсрэн Хэд те дотор газар хядд хүнд харин эр хүний хиймэр болдөг эрднийн толгод адууны сүргийг аваачиж өгöd баймэргүйл газар байна л лэ те гэж хэлэхэд Данби гайхан бүлтиж Гү ягаатр билээ Чэ Дотор хүн адуу аваачаад яаж байдгийг нь үзвөлө гэд толгоо сэгсрэн. Морвэжээ гэхэд нүдийн боогод теэрмэн дөрүүлж гин бүрийн чинье газар эргүүлчих юм. Бода теэрмтэх их чулууг эргүүлж байгаа нь тэр гин. Малд түншиг там алгаддаг гэд толгоо сэгсрээд. Гү бол бүр ч 7 дор гэж Баасынгийн модон шалыг дөрөв хөлөнд нь тааруулж цоолж гүуний хөлийн сугал харахгүй бэхлээд илжгэр гიშгүүлх юм. Илжгийн хөл нь алцхаар биеийн жижигч гисэн өнөөх нь янжгар юм аа. Тэгийж дөнгөлүүлсэнгүй яаж чаддггүй олонх нь өгтгийм байхаа. Амьд үлдвэл илжиг адуу хоёрын ирлиц луус гээч амтэн гардгийн биздээ гэж яриахад тэр ярыг чагнац суулсан дамби Бэт чадуунд байгаа гүүгвай тухай гэрте байга хүнхний хамгаалч чадхаа байвсв шэптэ... даа гэж хэлэн ганц том хээ суран газар ширтэв. Элбэг гайхан юу гсэн үг вэ? Кэхэптэ... Юу ч гэхвдээ ярих хаас чичмэр юм. Өнөө мөдөд амтэн минд явдгүү гэж оخت өөр юм өөдөсөн сүргүлийн асуу. Ментэ. Әдэ... Нойны сүхт дамнсанда ноён өн болсон юм шигэл хөөрөд элдв хөх тарайд л яв. Яасый Яг үүтэй. Мангартаж бодилж л байхгүй юу? Бид түүнийг дайлимдуулаад баахан дапаалдгийм. Хөөсөн гуралтаа буузидээд энэ мантуу чинь хөөлтэй юм гэж бидний гинээлгсэн. Бас хүний газар самны ёрол хоосон орхихгүй гэд WAN цанд хоцорч бидний лонхны ёрол үлдээсэн архийг хууралж байхын гिच элмгийн ярахад бусд нь энээлтхий. Данбын хүрл зутгамл мэт хүрлийн газар шитсээр гүнзгий гихч санаалданга. Мөн боодой маа одоо яан даа гэлээ. Өөрийнх нь тагнуулаас нууц мэдээ авсан Алтан буᠰхт өөрийн их зэргээ 2 хувааж 10000 зэргээ сайх жингийн цоог олзлон ирэх таалгуур хэн ийлхэ. Жингийн цоог олзлон авчрах үүрэг авсан Алтан буᠰхтийн дүү Данжилагийн захирсэн 10000 зэрэг Орхон мөрний эгэр дээр нөгөө жингийн цоог гүйцсэн боловч цоог хамгаалсан 100 хөрхгүй хар хийрт хар мөр төдэжтэй тулграм бас л өөртөө хүн хүчний асар их хохирламсан сайх жингийн цоог олзн чадалгүй Орхон мөрний гатлуулэн алджээ үнд урсан галдан мошиг орхон мөрний хар орхон химэн харааж харин өндөр гигантын орхон мөрний эрэгт цөөн хар хийрт хар морд хэдэн монгол ирс өөрсдөөсөн өчнө олон дайсны дайралтык хориглон няцаасан баатарлаг гавьяг үүрдд урсах мөн тед хамгаалж явсан асрих ном судра бүрэн бүтнээр нь тэрх их дайснаа далдлгүй авч гарахад тусалсанд нь талархаж хожим тосмөрөнд орхон төшөөгүн цол өргөмжилж Жил бүр 57 цагаан мөнгөний цалин олгож байх зарлиг гаргажээ. Учир нь жингийн цваа хамгаалж явсан хар хийрт хар мөрдд дайч орхон мөрний 2 эрг рүү ээлжний шилжиж давшиж ухарч тулдахта галдан бусхитын асролон цэргийг тус мөрөнд живүүлэн орхисон ажээ. Ном судраачиж машин ууцаар сүмэс хөдөлсөн тэмээний жингийн цваав Галдан буᠰхигтэн ихцэрэг отонд овтлсон мэдээг авсан догшин Сахус өөрийн мэдлгүй урам хүч химэн дуу алдаад бидний дунд дайсны гэтгч байна химэн ойлгосон ч тэрээр өөрснө дунд нь буй галдан буᠰхигтэн гэтгчэн жухам ямар хүн болохыг олж чадсангүй. Тэгээт ч Эрдэнцүр хийтрөө ойродын галдан буᠰхигтэн ихцэрэг орж ирэхээс өрсөн их багшиг аюулгүй газар аваачих гэж яарсан догшин Сахус Öndör Gigent teng engiin хүмүүсээ салган цөөн хідэн бараа бологчдын хамтаар шаргалын ихэнд орших нэгэн нууц нэг сүмд аваачв. Энэ үед галдан мошигт төв Монголын том ноёд төв Монголын номын заскыг нь авч явадаг өндөр гигэний үгээр явх болно гэдгийг хатралan ямар ч аргаар хамаагүй өндөр гигэнтник олзлон авбол төв Монгол өөрийг нь хөссөн хүсээгүй дагах болно гэж тооцолжээ. Тэгэд өндөр гигэнтэн гартаа оруулан авах элдвэрг хайсаа Эдгэээр ламын ясан дагсан хүн гилэж хүний өсөө зөрчөөгүй өндөр гигантны сэтгэл хайрыг татсан нэгэн бүсгүй байдаг тухайн нууц мөдий өөрийн гитгч болон зарим урвагч бялдууш нараас олж мэдсэн галдан буушгт өндөр гигантны дурлалт бүсгүй дарийг олзлон авч түүгэр нь барьцаалан өндөр гигантын өргөттөн барьж авахыг санаархлаа өндөр гигантын сэтгэлд бүсгүйг нь галдан буушгт олзлон авсныг мэдээд өөрийн шадар хамгаалагч доктор Сахууста аминчлан ууулж өстөн дайсныхан гараас өнөөх дарь бүсхийг салгаж аваач хэмээн хүсжээ. Хэдэн давхар хэвтүүл хишигтэн зэрэгэр бүрэлэгдсэн галдан мошигтын их цэгийн хүрээнээс олзлогдсон дарь бүсхийг оргуулан авхаар ойцсан догшин сахууст бүсхийг оргуулан аваад буцах замда дагуул хүмүүсийн хамт галдан мошигтын гадна хүрээг хамгаалж байсан цагаан орсын армийн бэлт бууттай торгом зэргийн ангийн отолт дорчжээ. Гүйц тэнцрүүгийн тэр тулдаан дундуур тогшин сахууст дарь бүсгүүг авч дайсны бүсэлтийг сэтлэн гарч чадсанч тогшин сахууст дарь бүсгүй хоёрыг харь орсын төрөмгийн цэргийн хурдан бууны бэлтгдсүм гүйцжээ Зай цавсргуй шивэлэн шүрссэн галтбооны тугалган сүмд оногдон цус нүчэндөө холилдон унсан дарь бүсхий догшин сахууст хоёрыг хөөнгүүцэж ирсэн галдан мошигтын торгон зэргүүд асар нарийн хамгаалттай байсан дайсны хүрээ дотроос дарь бүсхийг оргуулн авч гарсан нүцгэн баатар ирнэ нэг өндөр наста өвгөн лам байсанд гайхан алмааруу энэ тухай сонссон галдан мошигт өөрийн бүхий л оточ нарыг теднэрөв илгээж шаргацсан хүнийг эмчлэн амьдаар нь авчир гэж зариг буулгасан ч Эдгээр оточ нар догшийн сахууст болон дарь бүсхийг бүрмөсөн өгсөн байнэ гэж аншилсан тул галдангийн зэргэд өвгөн гүшийг өөрсдийн баатар ирсэн нэгмит хүндлэн яслаж хээр ил оршуулан тавиад ботсов. Энийвдлээс 3 хоногийн дараа тодроввол маш согтон хэмээх төмөр морин жилийн намрын нэгэн өдөр шарын голын ихэнд оршин суух сүмд өндөр наст догшийн сахууст гинэт орж ирэн өндөр гигэн зан уудрийн өмнө цогрон сууж Эх гинтэм өчүүхэн намайг гөршө би ёс алтлаа дараахан алтан амийг аварч чадсангүй гээд хадагнд нандинн боосон юм өргөн барьв. Хоёрдугаар дэвтэр төгсөв.